Монгол улсын их хурлын дэд дараа гэрхэн мөшүүдээ та бүхэнд Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн 2024 1 сарын 17-ны өдрийн 1-р дүгнэлтийг уншсан сонсгоё. Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 3-р Монгол улсын үндсэн хуулийн холбогдох залцыг зэг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрсэн тухай. Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн дунд зуудлын хуралдааныг үндсэн хуулийн цэцгийн гишүүн Эрдэнэулганд аргалж үндсэн хуулийн цэцгийн гишүүн Туулхуу Баялан Илтгэгч Ганбаатар Ингчэ нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн дараа долгормаг оролцуулан үндсэн хуулийн цэцгийн хуралдааны танхим нээлттэй. Үндсэн хуулийн цэцгийн дунд зуудлын хуралдаанд мэдээлэл гаргагч иргэн номын байсгалан оролцлоо. Харин улсын хурлын идэвхтэн төлөөлөгч улсын хурлын гишүүн санд өгчөр хүрэлцээ ирэх үед хүндэт үзэх ямар нэгэн шалтгаан заасан санаа ирүүлээгүй болно. Үндсэн хуулийн цэцгийн дунд зуудлын хуралдаанаар Монгол улсын их хурлаас 2023 оны 7-р сарын 7-ны өдрийн хуулиар Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 29-р зүйлд нэмсэн 29-3-3-р заалт нь Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийн хууль дээдлэх төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 21-р зүйлийн 4-р хэсгийн улсын их хурлын ээж сонгууль явуулахын өмнөх нэгжлийн дотор улсын их хурлын сонгуулийн тухай хууль батлах дүнд нэмэлт өөрчлөлт оруулах хоригдлын гэсэн заалтыг цус зөрчсөн хэсэг маргааныг хянан хэлцүү үндэслэл 1. Монгол улсын үндсэн хууль баталгаажуулсан хууль дээдлэх зарчмын гол агуулга нийт байгууллага иргэний аливаа үйлчилгээ үндсэн хууль бүрний нийцсэн байхын зэрэгцээ хуулийн хүрээнд явуудах агуулгыг илэрхийлнэ. Хууль дээдлэх зарчмын суурь болох үндсүүлэг дээдлэх үзэрэмтэл нь дэлхийн нийтийн түгээмэл эрхэм дээд үзэл санаа болон хүлээмжшигдсэн байна. 2. Монгол улсын үндсэн хуулийн 21-р зүйлийн 4-р хэсэгт улсын их хурлын эд сонгуулийн явуулахын өмнөх нэгжлийн дотор улсын их хурлын сонгуулийн тухай хууль батлагдсан хүнд нэмэлт өөрчлөлт оруулахыг хориглох нэг заасан сонгогч иргэний төрийн үйл эрхт сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллагаар уламжлан оролцох эрхийг баталгаажуулж сонгуульд оролцох нам эвсэл нэр дэвшигчийн гарааны тэгш байдлыг хангах сонгуулийн хуулийг доктортой мөрдөж чиглэсэн байх үед эд сонгуулийн өмнөх нэгжлийн хугацаанд улсын их хурлын сонгуулийн тухай хууль батлагдсан хүнд нэмэлт өөрчлөлт оруулахыг зөвшөөрөөгүй байна. 3. Монгол улсын үндсэн хуулийн дээрх зохицуулалтын хүрээнд Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-2-р хэсгэрт ээлж сонгуулийн санал авах өдөр нь ээлж сонгуулийн жилийн 6-р сарын сүүлийн хагасын аль нэг ажлын өдөр байна гэж. Мөн хуулийн 82-р зүйлийн 82-ын 1-р хэсгэрт Монгол улсын их хурлын ээлж сонгуулийн санал авах өдрөөс өмнөх нэгжлийн хугацаанд Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хууль батлагдсан нэмэлт өөрчлөлт оруулахыг хориглох нэг тус хуульчилсан байна. Түүнчлэн улсын их хурлаас Монгол улсын их хурлын 2024 оны ээлж сонгуульд товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай 2023 оны 116-р тогтоол гарган ээлж сонгуулийн санал авах өдрийг 2024 оны 6 сарын 28-ны өдөр байхаар тогтоожээ. Дээрхээс үзэхэд хууль тогтоогч 2023 оны 7-р сарын 7-ны өдөр үед сонгууль явуудахын өмнөх нэгжлийн дотор Монгол улсын их хурлын сонгуулийн хуульд нэмэлт өөрчлөлт тухай хуулийг батсан үндсэн хуулийн 21-р зүйлийн 4-р хэсгийг зөрчиж хууль дээдлэх зарчмыг алдагдуулсан байна. Монгол улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт үндсэн хуулийн цэст маран хэн шийдэх ажиллагааны тухай хуулийн 30-32-р зүйлийг тус тус болгон удирдлага болгон Монгол улсын үндсэн хуулийн нэр өмнөөс дүгнэлт гаргах 1. Монгол улсын их хурлаас 2023 оны 7 сарын 7-ны өдрийн хуулиар Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 29-р зүйл сүүлийн 6 жил хүртэлх хугацаанд төсвийн доктортой байдлын тухай хууль заасан төсвийн доктортой байдлын зүйл гишүүнээр ажиллаж байгаагүй гэсэн 29-3-3-р заалт нэмсэн Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийн хууль дээдлэхийн төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 21-р зүйлийн 4-р хэсгийн улсын их хурлын ээлж сонгуулийн явуулахын өмнөх нэгжлийн дотор улсын их хурлын гишүүд сонсохгүй шүүд үгэнлэлтийг тус тус зөрчсөн байна. 2. Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 22-р зүйлийн 29-3-3-р заалтыг үндсэн хуулийн цэст маран хэжигдэх ажиллагааны тухай хуулийн 22-р зүйлийн 4-р хэсэг заасны дагуу 2024 оны 1 сарын 14-ны өдрөөс эхлэн төлөвлөсөн үсэг бай. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэст маран хэжигдэх ажиллагааны тухай хуулийн 34-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хэлэлцэж хариу өргөл Монгол улсын их хурд уламж суга дараалагч Эрдэнэулган гишүүд Туулхуу Баясгалан Ганбаатар Ингчэ анхаарал хандуулсанд баярлалаа. За, үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийн талаар хууль зүйн